сарын 27 оны өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай улсын хурлын тогтоолын төслийн 2 дахь хэлцүүлгийг улсын хурлын чуулганы 2024 оны 10 дугаар сарын 17-ны 18-ны өдрүүдийн нэгдсэн чуулганы уралдаанаар явуулж төслийн 3 дахь хэлцүүлгийг бэлтгүүлэх эдийн засгийн байнгын хороон шилжүүлсэн. Тус байнгаараа 2024 оны 10 дугаар сарын 18-ны өдрийн уралдаанаараа тогтоолын төслийн 3 дахь хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх ажлын хэсгийн танилцуулга хэлцэж чуулганы нэгдсэн уралдаанаар төслийн 2 дахь хэлцүүлгийг явуулах үед хуралдаан даргалагчаас санал хураалахгүйгээр гүйцэн босгол чиглэл өгсөн. Байнгаараа шилжүүлсэн зарчим зөвлөдөө 2 санал болон нэгдсэн уралдааны 2 дахь хэлцүүлгээр дэмжигдсэн боловч ажлын хэсгийн зүгээс шалгуур үзүүлж зорилгыг тодорхой болгох шаардлагатай гэж үзсэн зарчмын зөрүүтэй 2 саналын томьёолыг Монгол улсын их хурлын чуулганд уралдааны Дэгийн тухай бүлийн 42 дугаар зүйлийн 42-ын 2-1, 42-ын 2-3 заасныг баримтлан санал хураалт явуулахад хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжлээ. Чуулганы нэгдсэн уралдааны 2 дахь хэлцүүлгээр санал хурааж олонхын дэмжлэг авсан саналуудыг тогтоолын төсөлд нэмж тусган төслийн агуулга зарчмыг алдагдуулахгүйгээр үг хэллэг, дис дараалал жигдлэх, хууль зүйн техникийн засваруудыг хийж тогтоолын төслийн эцсийн хууль руу болон зарчмын зөрүүдийн саналын томьёолуудыг таа бүхэнд хөрвүүлсэн болно. Улсын их хурлын эрхэн гишүүдээ Монгол улсын хөгжлийн 2025 оны төлөвлөгөө батлах тухай улсын их хурлын тогтоолын төслийн 3 дахь хэлцүүлэл бэлтгэсэн талаарх эдийн засгийн байнгын хорооны танилцуулга зарчим зөрүүдэд саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж тогтоолын төслийг баталж өгөхыг тавхнаас хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.